Сувтан Сондор нэгдүгээр дэмжүүлэлт дутуу. Асака дотгонд явсан хаалтын гартаа явах гэж үзлээ. Дотгоо талбай гаднаасаа өнөөдөр тэгэхээр Сувтан Сондор нэгдүгээр мөнгөд авах хамгаалтанд тоглохоор харагдаж байна. 22 дээр Шизуку шууд хаалт шилжлээ. Хаалт оновчтой. Эрика Солонгийн хаалт оновчтой болсон. Солонгийн нутгаа холболт намхан байна. Асакаг нутгаа явуулаа захаа хаалт үсэрсэнгүй. Ганцхан хаалт тоглолцсон. Тамару Асака туршилтаа тоглох 2-оос 4 Япон тоглогч талбайд байна. 24 дээр хурд явсан Шизукугийн хурдыг маш сайн мэдэрч хаалт өрсөн Нинжолор Нинжолоор явсан болохоор дээр хаалт өрлөө. Эрика Давтгаг жолгосон доо Бонжиргал. Ард татглаа. Гараа ийцэн. Арай одоо мөнгө нутгаар гадналаа. Араас Нинжолор 3 араас утгаа гараад өдөглөө. Нинжолор гэж энэ өдрөд. Нам нутгаа Shelby Collins. Нам нутгагийн зүтгэл эсрэглээ. 16 17 болгошоод Сосор руу мөрөөд авсан. Асакаг нутгаа. Захаа алтын гараад орондоо. Бонжиргал явна. Хоёр атас болтлоо. Хоёроос хоёр дэргэл болтол. Анагаа авч байна. Харта 22 тоглолтын нэгдүгээр үед уулах чиглэл боллоо. Их нарангийн нутгаа Нинжодрын хаалт ийдсэн. За. Давтгаа алтар дараалал 2 оноо. Зам тэр хаалтан дээр л. Гол нөлөөтэй тоглогч нэг Ариэл Одомо байна да. Бонжиргын нутгаа явсан. Бонжиргал дээр ганцаа төсөрсөн Тамару Асака нутгаа нэг зогсоож байна. Халин зэг нутгаа явсан. За, зэг нараад топсод орог авчиж байна. Мизагүч Эрика нэгдүгээр мөнгө оновчтой. Нинжодрын нутгаа явсан. Эрика давтгаа харсан гарсдаггүй. Давтгаа алтар дахиад дараад одно. Цол мөнгө нутгаа. Нарангаа хавгаалсан. Үлзий нэмээ хооролт. Асакаг нутгаа явлаа. Бонжиргал хаасан хаднаа шугнаа гаднамжээ. Үлзий нэмээ давлалт. Шизуку хуурлаа. Бонжиргал жоохон урагшаа хамгаалсан. Голын хаалт хэрэгжиж байгаа болохоор. За анх цул баасан улам ирч одоо 15 шгшээ өгт. Залуушийн наадамд, Азийн залуушийн наадамд бас мөнгө дадаг хүртсэн бүртгэний хоёр тоглогч шалгуугаа хөршил хөршихоор орж байна. Сүүлийн хоёр үлрэл. Тэр алхас болтуулсан анх цулын хамгаалт оновчтой. Халин зээг дотгоо ганцаалтай. Халин зээ ганцаалаад утганд явлаа. За хоёрдугаар үеийн тоглогч хөөхөд нэг. За Тамару Асакагийн давалт. Батхан юм шууд хууралт явуулсан. Сусар хамгаалт оновчтой араас Асакаг дотгоо 23-14 болголоо. 16-24 Цолмонгийн давалт. Инх нарангийн дотгоо 3 алтны сэрэг уншигсан. 3 алтны сэрэг уншигсан. Плей-оффын финалийн шатанд өрсөлдсөн. Энэ өдрийн бүрэлдэхүүн бас л одоо энэ жил плей-офф үзэхэр бүрэлдэхүүн шүү. Хаалт оновчтой. Цолмонгийн хаалт байна. Тэгээ эрэгтэй өнгөрсөн өдрийн хоёр тоглогч байгаа нь Мусаев хаан Иго Бесикуго хоёр байна да. Давуулт амжилттай 6-3 хилчин ТЖ. Асакагийн давуулт. Хоёр алтны эсрэг мушигсан. За Нинжолор давтаад оноо авлаа. Сосор рум нэгдүгээр дэмжүүлт. Тун сайхан оновчтой өгсөн ганцхан алтаад яваад байгаа шүү. Өнөө булаж довтолсон оноо авлаа. тоглолт юм. Уурхай шиг клуб хожуул Хоббисын тоглолтоос хамаарна. Хэд хэдэн хацаг тоглолт туудсаас хамаарна. Өсөлтийн 4 5 гэдэг. За Монголын өвдөд холбоо энэ жил одоо бүтэц зүртгэж хийгдсэн. Өвдөд холбооны ерөнхийлөгчээр Намсрайн Амар цай сонгодог гэж хэлж байгаа. Холбооны ерөнхий нэрийн даргаар олон мастер Алтан гэрлийн очгэрээ сонгодог гэж хэлж байгаа. Шинэ удирдлагуу шинэ дэд ерөнхийлөгчид тэргүүн дэд Цолбонгийн довтолгоо. Хоёр алхах сул орсон инх нарангийн хамгаалалт. Шизүко холбоолтойг өсгсөн дөрөвдөр довтолгоогүй. Баасан дулмын довтолгоо. Цолон Баатрын баасан дулмын довтолгоо явж байгаа хөдлөлөө. Бонжиргалын довтолгоо. Нарангуйг хамгаалах өмчтэй болсон. Довтолгоо ард нам явлаа. Эрикаг хамгаалсан. Цолбонгийн довтолгоо. Эрика, Эрика Дакамия. Их удлаа. Дөрөв дэх хичээн тоглолтыг хэв шийдэхэндээ. Ардалгаад Эрика довтолгоонд явсан. Эрика Дакамия 3 дахь хичээн тоглолтын төсөлийг хийлээ. За ургаж клуб үүсэн болгодод 27 дахь жилтэйгээ золж байгаа клуб ээ. Үндсэн дээлийг нэмсэн зохион байгуулалт гэж болж байна. Ургаж клуб үүсэн болгодод 27 дахь жил эхлэхээр 97 амжилт төрөмтэй. Эрэгтэй үндсэн дээлийг За хоёр ижил авахта хашгүй өргөө клубыг 3 мөнгөөр эзсэн байна. Ижил авахта төвөргийн буянд 3 дахь эзсэн байна. А хичин Камаро Асака Филиппин лиг тоглож байсан тоглолт. Энэ тоглогчтой байна. За отхон юм хурдтар мөг орох гад болсон багахлын юм туршилж яваа өндрөөсөө нь хамгаалт сайтай 15 шигшээ огтоос Зюадын гадуурчдын наадамд одоо сэтгүүлийн тоглолтын хөлбөмбөг талд тоглоод хөлбөмбөг талд тоглолт хөлсөд Seven Stars-тай тоглолт хийж байлаа. За полиси давлаж сулмаг талбайд авсан да. Нинж өдрийн нутгаа. За алтны зай дээр хурд гүйцэтгэж байгаа авсан маань цаг ойрт дуудлаа. Интернет руу гаргах тодорхой болсон. 4-3 ажигт 13 оноотой. Хоббис дөрөв дэх ажлаа авдаач 14 дахь оноор ойрт гүйцэтгэх болсон байна. 13 оноор. Оломог довхоныг хамгааллаа. Нарангуй. Божиргол хаалтны гартад утсан. Юркэг хамгаалалт. Пас нүдэн довхоо. Нарангуй нэг дээр унгаахгүй нэ, тав дээр унгаахгүй нэ хамгаалт. Тунгойхон байна да. Шугамар үргэлсэн довхоо гэсэн. Шугам толон хөл жоохон болохгүй шиг байна. Дөрөв хэдэн тоглолтод. Тоглосонгүй. Золон. Дөрөв дээр холбогдчихлоо. Сусар рум. Пас нүдэн довхоо. Хоёр алаас маш гисэн довхоо. Торноос тоглолтын дараагаар Натур Бакс SG гэсэн тоглолт явагдана. Юрика хамгаалгой. Нинж болрын довтгоо, нинж болор дээр хаалт задлаад өгөх хэрэгтэй байна. Хажуун зайг довтгоо явлаа. Гартаа згсэн хүмүүдээр Мизогучи Юрика шугамын хамгаалт сайн болсон. Хурда. Хамгаалагч 3 араас өглөө. Нинж болрын хаалт байсан. Нинж болор хаагаад оноо авлаа. Нинж болор Халин зэгийн нутгаа. Халин зэгийн нутгаа яваад мөн илүүг авсан. 23 22. Өндөр тоон дээр Асака давуултан дээр байна. Мизогучи Юрика нэгдүгээр хэмжээ хомчлоо өгсөн. Арай долоомог нутгаа явлаа. Хамгаалаас гараад ирлээ дээ. Анужинд найдна. Оломо дээр найдсан муруу шүү дээ. Инх наран хаагаад хийсэн. Анужинд нэг